Таны хүзүү, мөрний булчин байнга чангараад байна уу? Тэгвэл таны бие махбод амраарай гэсэн дохио өгч гэнэ гэсэн үг. Өнөөдөр хамтдаа хүзүү мөрний чангарсан зангарсан булчингуудыг суллах ашиг тустай дасгалыг хийцгээе. Бэлтгэх байрлал нурууцих мөр сул. Мөрийг хоошоо тойргоор эргүүлье. Аль болохоор далаацтайгаар том эргүүлээрэй. Уртаар гүнзгий амьсгал аваад удаан тайван гаргахдаа хоош нь эргүүлээд 2 3 4 5. Урагшаа мөн тойргоор эргүүлээд амьсгал аваад амьсгал гаргалаа. 2 3 4 5. Дараа нь баруун гар дээрээс доошоо, зүүн гар доороос дээшээ хоёр гарыг холбох гээд хичээгээд үзье. Уртаар гүнзгий амьсгал аваад удаан тайван гаргаад өшөө баруун гарыг аль болохоор хоошоо сунгах гээд хичээгээд үзээрэй. За, хоёр гар маань холбогдохгүй энэ дасгалаа бүрэн гүйцэтгэж чадахгүй байгаа тохиолдолд хэрэгсэл ашиглана. За, энэ бол гарын доорх хэрэгслийг бид нар ашиглаж болно. За, тайвшир. За, мөн зүүн талдаа ижилхэн зүүн гар дээрээс доошоо, баруун гар доороос дээшээгээ хоёр гараа холбох гээд хичээе. Ихэнх хүмүүсийн хувьд яг энэ сунгалтын дасгалыг хийхэд хоёр тал өөр байдаг. За, нэг тал нь хүрж хахад нөгөө тал нь хүрэхгүй байх жишээ нь. За, энэ бол хүн болгонд харилцан адилгүй байдаг. За, тэгэхээр аль болохоор сонголт муу байгаа талынхаа хэсгийг илүү сайн ажилуулахыг хичээгээрэй. Энэхүү дасгалыг тогтмол тууштай хийснээр суугаа ажил эрхэлдэг хүмүүсийн хуян хөөрөх зовиураас салгаж, хүзүү мөрний зангарсан чангарсан булчингуудыг суллаж, өдрийн турш амар амгалан илүү цоглог байлгахад туслах болно. Ингээд хамтдаа дасгал хийсэн баярлалаа.